Hey guys, what you doing? And welcome back to my vlog. It is Halloween. So okay. Love you, Sissy. So I am having a long period. This is our church. It's and lots of kids go here, and yeah, it's my favorite. Santiso! Oh yeah! 유튜브 짜쇼! almost got to visual. In class. SOS! Help! Okay. Oh god. Go! 잠깐 갔났어. 저 곳에서 전에 만나. 났지. 뭐 같이 떴던. 참 봐. 야. So cold. My hands are freezing. Let's go in and let me give you a turn. These two kids, I hate them. Yo, I love my stitches. Yes, too. Still, I love them. Yes, yeah. Let me go. It's the lobby. It's the thing where, oh yeah, big church, I call it. They have cooking so many foods. Andiamo, точка на тестути. Давай тестути. Точка. Пиар, точка. Точка. А то есть точка.
작아. 왜? 우리가 없으니까는 양을 가르치지 어떻게 내면 하나도 작아. 하나같이 벌써 사는 우리 벌써 사다 이걸 사.
байна. Имэжин дуудсан. Okay. Багтаа төсөлтийг өөрөөр та бүгдийг эзэн дээр авч байна. Энэ үгээр хамтдаа эзэн дээр мөрөглөж байна. бүгдээ хамтдаа бүгд багтаага өгчөөё.
Одоо таны өмнө санаатай өгөөд санаандгүй нэгэн бүх юм нэгэн удаан гэмшиж байна. Та уурсан давхцгүй үйлдэхгүй өдөр бүр таны үгийтэй хамт байж өөрсдөд минь ариун сүнсээрээ дамжуулан тусаарай. Өргөн уудан Монгол орныг бидэнд зөвшөөрч өгсөн талархаж байна. Төр завхын та хамгаалан мөн буруу үйлчлийг нь ичлэн харуулж байгаад талархаж ариун гэлээ суулганы энэ цахан хамгаалж байгаад талархлаа. Үгээр тоглох биднийг энд дуулсан талархаа үг амжуулах пастай мөн сонсох бидний ариун сүнсээр та хамт байж энэ цаг ихийг ойлгох ухаан зүг сэтгэлийг дүүгэж өгнө гэж байна. Энэ бидний таныг тань үгийг тань даах Есүсийн нэрээр гуйдаа. Амен. Өнөөдөр басан сүнсээр хамтдаа бод би хадад
Одоотой насаар өсөлтөндөө хүчлийн орноо яваад боромдох өдрөө өвчтөж дахин амьдсан. Тэгээд мөнгөний өдрөө төгс хүчээр усны эцгийтэй 10 гар татсан. Тэгээд үсэн ямд бүх хүнийг шүүхээр түүний хоёрын гартын эцгийн Зүрхэн дотроо цэвэр ариун байх хүмүүс ерөөлтэй өчигдээ Өөрөндөө Иесусийн эзний номдоо 8 ерөөлийн ихний дөрвийг нь утсан байна тийм. Өнөөдөр өргөжлүүлээ 5 6 сүнсэн дотроо эднийхэн сүнсэн дотроо ядуу хүмүүс өрөөлтэй. Энэ хүмүүс нь ямар өрөөлийг авах гэсэн бэ? Тэнгэрийн хаан гэдэг үү? Сүнсний турш сүнсэн дотроо ядуу байсан. За хоёр дахь өрөөл нь гашуудад хүмүүс өрөөлтэй. Ямар өрөөлийг авах вэ? Тэн гашууд ямар гашууд гэж байгаа вэ? За гурав дахь өрөөл маань тийм. Дүлгэн хүмүүс өрөөлтэй. Бид юу хөвлөн авсан бэ? За. 10 хүмүүс хэлж байгаа тийм үү? За. 6 юу? So officially, guys, it's time for Учир нь тэр хангалуун болох болно. Зөв шударга амьдарч чадвал бид сэтгэл зүрх дээр хангалуун амьдрах болно. Энэ бол юу вэ гэхээр хүн төрөлхтний хүсдэг махан биеийн өрөөлөөс илүү сүнслэг өрөөл. Бид хүнд тэгээд эзэн Есүсийн үгээр хүмүүс тэр өрөөлөд байх болно гэж хэлмээр. Үгээр хүлээн авсан байгаа тийм үү? Та бүгдийг бас амьдралдаа хэрэгжүүлсэн гэдэг нь. Өнөөдөр don't make any sound around. Хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Cousins, grandma will call me. Инэрэнгүй хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? And by the way, my Mongolian thing is something, and you all know it. Тэгээд өвөл учраас, үтэн учраас It's really good. хүлдэж өгөх хэрэгтэй. Тэгээд тэр хоёр маш их ядраад тэгээд цангаад, туйлдаад, хүчгүй болоод дараад тэгээ ингээд тэгсэн ч гэсэн одоо хүрэх газар руугаа зүтгээд явж ирсэн. Гэтэл яасан бэ гэхээр замд нэг хүн тарлаа. Тэр хүн яасан бэ гэхээр яг тэднэртэй адилхан замаасаа төөрөөд одоо хүлдэж өгөхийн даваан дээр ингээд хэвтэж байгаа тийм хүн байсан ба шүү дээ. Бүр явж чадахгүй. Тэгээ нөгөө хоёр хүний нэг нь хэлсэн ба. Хоёул энэ хүнийг аваа явъя. Харин нөгөө хүн нь юу гэж хариулсан бол тэгэхээр үгүй. Би өөрийгөө бид өөртөө яаж гэж байж яаж энэ хүнийг авч явах вэ? Тэгээд тэр хоёрыг орхисон. Харин нөгөө хүн нь яасан гэхээр тэр хүнийг үүрээ аваа явсан. Ингээд тэр хүнийг үүрээд явсан учраас хоёр хүн биеийн дулаанаараа бие биенийг яасан гэхээр дулаацуулаа явуулсан. Тэгээд сүүлдээ нөгөө үүрж явж байгаа хүн маань халууцаад хөлрөөд нөгөө
осгож өгөхийн даван дээр байсан хүн маань бас яасан бэ гэхээр гисээд ингээд тэр хоёр явж байтал замд нэгэн хүн ингээд хэвтэж явахыг харсан. Тэгээд тэр хүн хинбэ гэд хартал төрүүлээд амиа бодоод явсан хүн өөрөө замдаа хөлдөөд өнгөрчихсөн байсан. Тэгээд энэ зүйлийг харах юм бол юу гэхээр ямар хүн нь инэрдэг зүрх сэтгэлтэй хүн байна гэдгийг бид нар мэдэж авах боломжтой. Тэгвэл ямар хүн инэрсэн бэ? Нэгдэх хүн нь. Хоёр дахь хүн нь амиа бодсон. Ганцаараа байсан учраас тэр дулаацаж чадсан. Өнгөрсөн соромжтой түүх. Тэгэхээр энэ түүх бидэнд юу хийж байна гэхээр инэрл гэдэг маань юу вэ гэхээр олон хүмүүс инэрлэлийг өрөвдөг сэтгэл гэж хардаг боловч өрөвдөг сэтгэлээс илүүтэйгээр бусдын төлөө өөрийгөө зориулж чадаж байгаа зориг ба тэр инэрлэлийг хийж байгаа юм байна. Тэр мөн инэрл дотор маань бас юу байна? Hammer. Amen. Sorry about that. Библийн түүхээс харах So юм бол hard because I bet my phone is asleep and I'm hiding it because I have a mic and I can't talk loud. In my phone speaker. Яасан бэ гэхээр ах нартаа яасан бэ гэхээр үдсэн ядагдсан байна. Тэр яасан Йосеф болохоор их My voice is kind of sick today. тэгээд бурхан түүнд түүнээр нь юу байна? Тэр My voice is so loud. тэр юрөөлүүд нь чамаар дамжигдах болно. Гэтэ тэр зүүд нь яасан бэ гэхээр нөгөө өвн төвлүүд түүний ах нарын тавьсан өвн төвлүүд түүний тавьсан өвн төвлүүд мөргөөд байгаа. Тийм зүйлүүд. Тэгээд ийм зөнтөө зүйлүүд I got my Christmas ах нар money. нь хатаарсан байна. Энэ одоо бидний хамгийн бага дүү, насаар дүү тэгээд хамгийн жижигхэн хэрнээ яахаараа ах нараасаа илүү бурхны дуугаар сонсоод бурхны тухай энэ зүйлийг зөвхөн юм байна. Энэ Look at this. биднийг дээрлэж бидний дээр гарахын тулд худал ярьж байна гэж тийм би бидгийг ингээ үгссэн ба. Тэгээд Йосефийг үзэн яа. Тэгээд I'm gonna take all his money. Йосеф айгуу дуусгал аав ээжийнхээ үгэнд дуусгалтай. Тэгээд айгуу ачталтай нэг юм байсан. Тэгээд бие бас их зүг авч явдаг гэсэн болохоор аав ээжийнхээ харыг айгуу татсан гэдэг. Тэгээд аав ээж нь түүнд яадаг байсан бэ гэхээр ой дээснүүд хийж өгдөг. Гэтэл ах нар нь Йосефийн энэ байдлыг хараад юу вэ гэхээр аав ээжийн хамаг хайрыг авдаг энэ яахаараа Йосефийн гой торгоор дээд хийж өгчөөд бидэнд давуугаар дээд хийж өгд юм байна гэж яасан бэ? Харцалдаж байсан. Энэ түүхийг сонсож байхад магадгүй бид нар бас өөрсдийн гэр бүлийн түүхийг санагдаж болох юм тийм. Бид нар гэр бүлдээ хэр их хайрлагдаж байсан бэ? Тэгвэл бид нар гэр бүлдээ хэн нэгэнд хэрхэн тусалж байсан бэ? Тэгвэл гэр бүлдээ хэн нэгэнд хатаарлаж байна вэ? Тэ? Йосефийн түүхийг харах юм бол хүн төрлөختний гэр бүлд тохиолддог тэр харилцаа зан чанарыг харцдаг. Тэгэхээр зөвхөн Йосефийн ах нар ингэсэн юм уу? Үгүй тийм үү? Хүний гэр бүл ах дүүс, эгч дүүсийн харилцаа иймэрхүү зүйлүүд үргэлж багтдаг. I stole all his money and gave it back to my mother. Тарж So гэр бүл тийм зүйлүүд funny. I can't talk. даван туулж гарсан бэ гэдгийг So yeah. суралцах зүйлсүүд маш их байна. My grandma's for me. Тэгээд яасан бэ гэхээр ингээд дууссан юм уу гэхээр үгүй. Йосефийн ах нарын атаархал үзэн ядал тэгээд дүүгээ энэрэг сэтгэл байхгүй байсан. Бид нар атаархсан, үзэн ядсан, муу санаасан энэ зүйл нь хэрээс хэтэрсэн.
хинээс ирсэн гэдэг нь юу вэ? Утгаарыг давсан байх юм шүү дээ. Хүний хийж боломжгүй зүйлийг яасан бэ гэхээр Йосефийн ах нар нь Йосеф хандаж хийдэг байна. Юу хийсэн бэ гэхээр Йосефийг худалдаачдад зарчихдаг. Бүгдүүгээ үхээсэй гэж бодсон. Үхэж далд ороосэй. Энэ нэг юм үхэж далд орвол бид эцгийнхаа хайрыг авна. Бид ээжийнхээ хайрыг авна. Бид нэр торгон дээр өмснө гэж бодсон. Энэ Йосеф л бидний нүдэнд үзэгдэхгүй байх юм бол энэ Йосефийн зүйчээс бодохгүй. Окей. Ингээд тэдний хамгийн юу вэ? Хайр байхгүй. Тэгээд болчихгүй. Энэ өөрөндөө зарж байгаа тохиолдолд маш их. Бид нар ингээд би мэдээг сонсоод хятад муухай. Хятад руу хүүхдүүдээ авч яваарай. 3-аас дээш насны эрэгтэй хүүхдүүдийг хулгайлдаг. Нэл хүүхдүүдийг хулгайлдаг. Үнэн үү энэ түүх? Хятадд ийм хулгай байдгүй хүүхдийн хулгай. Хятадд хулгай хийсэн хүнийг маш хурдан барьж авдаг гэж байна. Маш. Олж авч чаддгүй. Яагаад вэ гэхээр тэр хулгайн хэрэг нь бүр байнж ирсэн байна. Бүр ийм системчлэг. Тэгээд тэр хүүхдүүдийг China. Don't go to China. Зөвхөн хятад Parents are toddlers. өөр бусад Cops find the thief so fast and the kids are not. And they can't find the kids, so don't take kids to China and toddlers and newborns and teenagers, okay? Don't do that because China's so dangerous now. Don't take kids to China and toddlers. If you're watching this, parents, then well, don't take your kids to China. They are kidnapping someone to kidnappers. Laughing, I'm hiding my phone in my sleep, and I repeat again, hiding my phone in my sleep. Биэсэн бол амар их гомдох байсан. Юу бүр худалдагдаад тэр газраас тэр газар руу явах хүртлээр би уйлах байсан баг. Магадгүй би энэ амьдралыг орхиод тэр харь газарт би хүнд зарагдаад юу ч хийх юм бэлээ, миний аминд яаж ч үрэх юм бэлээ хийж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр худалдагдсан хүний зүрх сэтгэл ямар байсан? Okay, it's kind of getting Hurry up. Сим болоо гэж магадгүй бодож ч байсан. Гэхдээ энэ үед Йосефийн энэ зүрх сэтгэлийг тайвшруулж, түүнийг эзэн рүү эргүүлж, ариун сүнсээр эргүүлж босгож байсан. Тэгээд тэр яасан бэ гэхээр Египтэд тэр худалдагдаад боолын ажлыг хийгээд бүтгэгдээд шоронд ороод шоронд байхдаа хүмүүсийн хааны сүнж тархчны зүйл хайж өгөөсгөө Йосефийг олон жилийн дараа санаад хааны зүүдээс нь зүйлийг тайлбарлаад Йосефийг хаана гэсэн бэ? Тэгээд тэр зүүд нь ямар зүүд байсан бэ гэхээр улс оронд нь ан гачиг болсон. Тэгээд яг цаг тухайд нь өнтэй жил цаг тухайд нь ургацыг маш ан гачиг болох тэр 7 жилийн турш Египтэд даяарч тэр үүнтэй хамааралтай ойр
Юу төгсөн бэ? Тэгээд Йосеф маань хааны зүүнийг маш мэрхэн ухаантайгаар бүтэн нэг байна гэдэг үг хэлж байна. Хаан түүн хэлээд үнийг юу болгодог вэ? Тэр ах нар нь хурч ирдэг. Йосеф тэднийг өөрийг нь таньж байгаа эсгийг шалгаж тулсан олон үйл явдал. Хамгийн сүүлд гардаг. Тэр хамтдаа ихтэй номноос уншия. Ихтэй 10 гардаг. Хамт уншигураа. Йосефийн ах дүү нар эцгийнхээ нах барсныг хараад хэрв Йосеф бидний эсрэг өс санаж өөрт нь бидний хийсэн бүх гэм хорыг бидэнд эргүүлж яах вэ хэмээх юм. За яасан бэ гэхээр дүүгээ амьд байгааг мөн ерөнхий сайд болсныг нь хараад ах нар нь баярлсан байна уу эсвэл өөр бодлыг бодсон байна. Хор найруулж эхэлсэн биз дээ. Йосеф биднэрт ус санаад бидний буцаагаад өшөө аваад ингүүл яах вэ гэж. Эцэс хүртэл ах нар нь яасан бэ? Йосефт хорсоор байсан. Хатаархсаар байсан. Тэгээд яасан бэ? Түүнийг өгөөсгсээр байсан. Түүнээс айсан байна. Хүчрхэг болсон байна Йосеф. Йосефийг хүнд зарагдаад боол болоод зарцлагдаж байгаад өхнө гэж бодсон чинь бүр сайд болоод хааны даамал болчихсон гэсэн. Харин энэ үед Йосефийн гаргасан нэг зүйл байгаа. Бүгдээрээ 21 дугаар ишлэлийг уншицгаая. 3 Та нар намайг хорлох гэсэн болов Бурхан өнөөдрийг шиг үе олон хүний амийг аврахын төлөө түүнийг танаа эргүүлсэн юм. Та нар одоо бидний айцгаа. Бид та нарын болон хүүхдүүдийг чинь тэднийг тайвшруулж нинжин сэтгэлээр ярилцсан. Йосеф Өшөө авахаас өөр аргагүй тийм өсөл байдал байна. Тэгэд Йосеф өшөө авсан байна аа. Йосеф ямар дүр төрхийг авсан бэ гэхээр энэргүй байдлыг авсан. Тэр юу гэсэн бэ гэхээр өнөөдрийг шиг үе олон хүний амийг аврахын төлөө миний амьдралыг нэмэр илгүүлнэ гэж. Тэр бүсийг өөрчилж чадаж байгаа хэний хүч чадгаар байсан бэ гэхээр Бурхны хүч чадал буюу Бурхны ерөөл. Библийн түүхийг харахад Йосеф маань энэрэнгүй хүний ерөөл болох тэр хүн өшөөрсөн гэдэг ерөөлийг жинхэнэ утгаар бүх амьдрал дээр харуулж чадаж байна. Бурхан яасан бэ гэхээр Йосефээр дамжуулан тэнд байсан үе олон хүнийг ан ачийн өсвөлгийн аюулаас авсан. Үнэхээр эдгэрэнгүй зүйлстэй дүүрэн байна. Бурхны төлөвлөгөөний дагуу түүний үе олон хүмүүсийг амийг чадна гэдгийг Йосефийн түүхээр дамжуулан
өөрөөсөө бас өнөөдөр би энэргүй байж чадна. Библиэр бүр итгэгч хүн болгонд хандаж юу гэж хэлсэн бэ гэхээр энэргүй байгаарай гэж хэлсэн. Энэргүй байгаарай. Бүгдээ зүрхэн дээрээ гараа тавиад хэлээ. Энэргүй байгаарай. Өөрийнхөө нэрийг хэлээ. Энэргүй байгаарай гэж хэлээ. Энэргүй байгаарай. Амен. Энэргүй хүний энэ зүрх сэтгэлийг Getting bored. Amen. So tired. I'm over 6 a.m. Йосефоч илүү дур нөхцөл байдал бол биш байгаа тийм үү? Гэхдээ Йосефийг бодвол хэд дахин илүү нөхцөл байдал байгаа ч гэсэн. Миний нөхцөл байдал хүнд учраас би энэ хүнээс тэгж хандсан, тэр хүнд тэгж хандсан гэх сэтгэлтэй биш. Бүгдээрээ энэргүй хандцгаая. Ингэж чадвал би өөрөө аврагдаад зогсохгүй, бид аврагдаад зогсохгүй. Танаа надаар дамжуулсан үе олонгүй аврагдах эзний өршөөлийн өрөөл хүн болгондоор байх болно. Итгэж байна уу? Тэрээр дараагийн өрөөлийг харцгаая. Матай ном руу ороод. За 8 дахь ишлэл 3 зүрхэн дотроо цэвэр ариун байгч хүмүүс өрөөлтэй. Учир нь тэр Бурхныг харах болно. Амен. Зүрхэн дотроо цэвэр ариун зүрхэн дотроо. Тэгэхээр зүрх сэтгэл маш чухал. Зүрх сэтгэл маань юу вэ гэхээр зүрх сэтгэл дотор тэгдэж байгаа зүйлс маань бодлоор хариу үйлдэл болж ирээ. Бодол маань үг яриагаар хариу үйлдэл байна. Луг 6-гийн 45 дээр ингэж хэлсэн байгаа. Би эндээс уншиж өгье. Библиэд өгсөн байгаа зүйлээ Луг 6-гийн 45. Сайн хүн зүрхнийхээ өмнөх баялаас сайныг гаргадаг. Хорон мууныг нь хорон муу баялаасаа мууг гаргадаг юм. Учир нь зүрх нь юугаар дүүснийг аман ялгаа. Тэр юу гэсэн үг вэ? Сайн хүн яагаад тэр хүн сайн гэж нэрлэгдэж байгаа вэ гэхээр зүрх нь зүг бөгөөд ариун гэж. Ариун зүйлсийг ярьдаг байна. Харин яагаад хүнийг хорон My sister has 2 iPhones. хорон муугаар дүү One is forward, one is for гэхээр хорон муу touch. ярьдаг. Тийм учраас Библи The third зүрх one is сэтгэл for хамаар гэж. way there. It was 3. Тэр зүрх сэтгэлийг And the хэрхэн third хамгаалж one байна вэ? Уруу таталгаа, хорон муугаас, is for бузар муугаас зүрх сэтгэлээ хамгаалж эзний үгээр дүүргэж ариун сүнсний understanding. батлан даралцсан. Зүрх сэтгэлийн цэвэр ариун байдал гэдэг маань хоёр нүүргүй үнэн зүрх сэтгэлийг хэлдэг. Тэгэхээр юу вэ гэхээр хоёр нүүргүй гэдэг маань юу вэ гэхээр муу зүйлээ нуугаад сайн юм шиг харагдаж бузар муугаар муу амтдаг. Тэгээд тэрийг батгаа амуулаад явдаг. Тийм хүмүүс цэвэр ариун зүрхтэй хүн гэж бидгээр тооцдог. Бурхны хувьд ямар хүнийг үнэн зүрх сэтгэлтэй гэж тооцд юм бэ? Тэгэхээр өөрийгөө Бурхны өмнө ил гаргаж хэлж чаддаг, ичилдэг хүн. Хүлээн зөвшөөрсөн үү? Бурхан ямар хүнд хамгийн их дуртай вэ гэхээр үннийг хэлдэг. Худлаа ярьдаг үннийг хэлдэг. Тэр хүнд Бурхан дуртай байдаг. Өнөөдөр тогоогч маань надад төмөр тогоогч маань маш үнэн хэлсэн байна. Пастор яах вэ? 16 дугаар хорон дээр ахмадуудаа хүлээж авах гэж надад зөвшөөрөл авах. Би явчих болох уу гэв. Эхлээд тэгэж хэлээг ба надаа. Юу гэж хэлсэн бэ? Би явчих болох уу гэв. Би болохоор дотроо нөхөр нь юу яалтай нөхөр дээр очих хэрэгтэй юм байна. Бас хэтэрд байдэн штэ нөхрөө асардаг манай төмөр
байгаа ч их мундаг хүн. Тэгээд тийшээ яарж байгаа юм байна да гэд та гэрлэг явж байгаа юм уу гэсэн чинь. Төмөр тогоогч маань төрөнөсөн гэхээр окей 10 цаг хорхороо гэх. Энэ юу гэхээр үнэн байх шүү дээ. Худлаар явж олно шүү дээ. Ажилтай байна, нөхөр өвдсөн байна, дуудаад байна гэж хэл болох байсан. Гэхдээ үнэнээ хэлсэн. Тэгвэл би төмөр тогоогч үнэн хэлсэн энэ өчлөлт нь миний зүрх сэтгэл баярлсан ба. Тэгээд итгэлээ сахиас сууж штеп юм. Тэгэхээр бурхан ямар хүнд дуртай вэ гэхээр үнэн ярьдаг хүн дуртай. Худлаа ярьдаг хүн дургүй. Библиэлд үнэн ярьсан нэг хүний тухай гардаг. Тэр хүн хэн бэ гэхээр Шинэ гэрээ номны Иохан 1:45-аас 49 дэх эшлэлээр гарч байгаа. Натанаэл гэгч хүн байсан. Бүгдээ хамтдаа уншъя. I'm so hungry. Натанаэл маань одоо ямар үчлэг хийсэн ямар хүн байсан юм бэ? За 3 Филипп Натанаэлийг олоод бид Мосегийн хуультай бичсэн болон иш үзүүлэгчдийн бичсэн тэр хүн болон Йосефийн хүү Назарын Есүсийг оллоо гэсэн. Натанаэл түүнд Назараас ямар нэгэн сайн юм гарч чадна гэж юу гэхэд Филипп ирж харалтаа гэв. Есүс өөрөө нь ирж яваа Натанаэлийг хараад түүний тухай дотроо залмихгүй жинхэнэ Израиль хүнийг харах тун гэж айлдав. Натанаэл Есүсээс та намайг яаж мэднэ гэж асуухад тэр Филипп чамайг дуудахаас өмнө Инжирийн модны доор байхад чинь би чамайг харсан гэлээ. Натанаэл Раби та бол Бурхны хүү мөн. Та бол Израилийн хаан мөн гэж түүнд хэлв. Есүс түүнд чамайг Инжирийн модны доор байхад чамайг хэлсэн тул чи итгэж байна уу? Чи үүнээс агуу зүйлсийг үгүй. Натанаэл яасан бэ гэхээр нөгөө хуулийн номон дээр бичигдсэн жинхэнэ Назарын Есүс аврагч Месиа ирлээ гэд хүмүүс хэлэхгүй. Филипп тэгж хэлэхгүй. Натанаэл яасан бэ гэхээр зөвхөн Филипп дээр очиод тэгээд үнэн Есүс муу юм уу да биш юм уу да нөгөө хуурамч шүдүүлэгчдийн нэг биш ээ гэд Филиппээс тэгж асуугаад Есүсийн араар ингэж яриа. Яасан бэ гэхээр Есүсийг ирэхгүй шууд хэлсэн. Та яг тэр шүдүүлэгч аврагч Месиа мөн үү гэж хэлсэн. Харин Есүс тэгж хэлхээс өмнө бүр доотлын ишлэл дээр юу гэж хэлсэн бэ гэхээр Натанаэлийг Филипп дагуулж ирэхээс өмнө Филиппийг харахаас ч өмнө Есүс харсан байсан. Инжирийн модны дор сууж байхад нь харсан байсан. Тэгээд эзнээс тэгж асуух үед эзэн хариуд нь юу гэж хэлсэн бэ гэхээр ингэж хэлсэн. Шудраг байгаа. Үнэн ярьж байгаа учраас энэ хүн дотроо ерөөсөө залм ихгүй жинхэнэ итгэлийн хүн байна гэж түүнийг магтсан байна. Амен. Тэгэхээр Есүсийн зүрх сэтгэлийг баярлуулсан тэр хүн зүрх сэтгэл нь цэвэр ариун яг үнэн байсан тэр хүн худлаа ярьдаггүй байсан. Тэр хүн хэн бэ гэхээр Натанаэл байсан. Амен. Натанаэлтэй ямар юу гэсэн бэ? Зүрх сэтгэл нь цэвэр ариун хүн ерөөлтэйе тэр Бурхныг харах болно гэж хэлсэн. Натанаэл Бурхныг харж чадсанаар чадаад байна. Хараад хэлсэн байгаа тийм үү? Та бол Бурхны хүү мөн Израилийн хаан мөн гэж үздсэн байна. Амен. Зүрх сэтгэл цэвэр ариун худал хоорон хот байдаг. Үнэн зүрх маш хурдан Бурхны итгэж байна уу? Итгэж байна уу? Цэвэр ариун зүрх сэтгэлтэй хүн Бурхныг олдог бөгөөд Бурхан түүнд харагддаг, өөрийн хүслээ мэдүүлдэг байх. Тэгээ олон хүмүүс ийм юу гэхээр төгс байхыг харуулахыг хичээдэг. Алдаа дутагдлаа нуучдаг. Тэгээд сайн нэгэн болж харагдахын тулд үнэн зүйлээс илүүтэйгээр худал ярихыг хамгийн түрүүнд авдаг тийм үү? Худал ярихыг хамгийн түрүүнд. Зүгээр унтаж хичээлээсээ хоцорчоод хүүхэд сурагч нар багштай юу гэж хэлдэг вэ? Хамгийн түрүүнд төгжрөл гэж хэлж байгаа тийм төгжрөл гэж.
Яг үнэндээ өөрөө унтаад хоцорсон. Гэтэл яг үннээ хэлэх үед яг бай тэр хүн цэвэр зүрстгэлтэй байна гэсэн үг. Гэхдээ бүгдээ үннийг ярьдаг хүмүүс болцгоо амин. Сэрлийн хуйлтуудтай ч гэсэн мартай. Худлаа бүү яриараа гэж хэлсэн. Үннийг ярьдаг, үнэн зүйлийг илчилдэг, үнэн дүр төрхтэй. Натанайл шиг бурхан таалагдсан, бурханыг олж харсан хүн нэг бүр байх болтугай гэж Есүсийн нэрээр юрөөж байна. Өнөөдөр зөвхөн дээр гараа тавиад нэрээ дуудаад үлдээ. Үннийг ярьдаг би байна. Үннийг ярьдаг нэрээ дээр нэгмэр болохоор байна. Энэ хүн ямар юрөөлийг авсан? Бурханыг харсан. Энэргүй ямар юрөөлийг бүтэн гэж хэлдэг? Өшөөлийг бүтэх болно. Цэвэр зүрх сэтгэлтэй хүн, үннийг ярьдаг хүн ямар юрөөлийг авах вэ? Бурханыг харах болно. Тэгээд өөрөөсөө асууцгаа. Би Бурханы өмнө үнэн байна уу? Би бусдад үнэн ярьж чадаж байна уу? Хэрвээ бид зүрхээ Бурханы өмнө цэврээр нээж чадах юм бол бид өшөөгдөх болно, өөрчлөгдөх болно, үннийг ярьж чадах болно, Бурханыг харж чадах болно. Тэгээд Йосеф шиг бусдад юрөөл болж бусдыг аварч чадсан тэр үйлсэд сонгогдсон дуудагдсан нэг юм болж чадах болно. Итгэж байна уу? Тэр хамтдаа үгээ бариад залбирцгаая. Эзэн доктор өөрийнхөө дүр сэтгэлийг харцгаая гэдэгээрээ тэгээд инэрэнгүү байдлаар би дүүрхийг хүсэж байна. Инэрэнгүү байж чадаагүй бас гомдож байсан, үс санаж байсан. Хэн нэгнийг хайрлах, уучлах тийм зүрх сэтгэл байхгүйсэн бол эзнээс дүүргэж өгөөч яг гимшээ, уучлаач гэх нэг залбирцгаая. Йосефийг бодъё. Йосеф яаж уучлаа? Тэр уучлах үед түүнд ямар юрөөл ирлээ? Тань дээр ч бас ирэх болно амин. Тэгээ бүгдээрээ бас миний зүрх сэтгэлийг цэвэр ариун болгож өгөөч гэж залбирая. Өнөөдрийг хүртэл худлаа ирсэн зүйлээ, буруу зүйлсээ нуусан зүйлээ, сайн дүр эсгэсэн зүйлсээ эзний өмнө гимшээд залбирцгаая. Тэгээ Натанайл шиг үнэхээр шударга ярьдаг, үнэн ярьдаг тийм нэг байхыг хүсэж байна. Эзэн минь миний зүрх сэтгэлийг хамгаалаач. Тэгээд таныг харж чадах тэр юрөөлийг авахыг хүсэж байна. Эзнийг дуулаад хамтдаа залбирцгаая. Okay, SOS how everyone is like crazy, they're shouting, Jesus and Jesus and Jesus, and I'm like, man, stop, please, SOS. For real, man, my head is not working. Because I'm just not working the time off, and tomorrow I'm on. Танд бүхий л талархлын дээдийг өргөж байна. Та бидэнд инэрэнгүү зүрх сэтгэл, цэвэр зүрх сэтгэлтэй амьдрахыг өнөөдрийн үгээр дамжуулан энэ бол юрөөл юмаа гэж зааж, ухааруулж, сургаж, синхруулж өгсөнд таньда талархаж байна. Бидний зүрхэнд байгаа гомдлол, уур хилэн, бузар муу, худал хуурмгийг Есүсийн нэрээр уучлж таны өмнө гимшин. Тэгээд бид үссэн
даргадаг бус харин уучлж чаддаг. Инэрэнгүй сэтгэлээр дүүргэж өгөөч хэмээн залбирч байна. Үнэн зүйлийг л ярьж эзэнд таалагдж эзний харж чаддаг ёроолыг хүртгсэх та болгож өгөөч хэмээн залбирч байна. Хоёр нүргүй чин үнэч зүрхийг бидэнд өгч таны хүслийг амьдралдаа харж ойлгож явах минь туслаач хэмээн танаас зууран бид залбирч байна. Өнөөдрөөс эхлэн бидний та энэ Тэнгэрийн энэ ёроолуудаараа та өршөөж, уучлж, таныг харах ёроолыг та таны өмнө ухаан гэрсэн, бадарсан бүх хүн болгон дээр буулгаж өгөх болтугай хэмээн залбирч байна. Танд бүхий л авдаг, бүхий л магтаалыг өргөө Иесус Христийн нэрээр талархан залбирч байна. Тэдгээр хамтдаа эзний өмнө очсон. Өөрөөсөө хатагсан дөө. Okay, let's pray now. Бидний дэм нүгсийг өршөөж, өргөж биднийг инэрч байдаг таньдаа талархаж байна. Эзэмэн та бидний гарын үйлсийг өрөөж, та бидний итгэлийн үйлсийг өрөөж, олон зүйлсээр хангаж тэтгэдэг учраас таньдаа талархаж 11-ийн өргөлөө талархын өргөлөө бүхий зүрх сэтгэлийн өргөлүүдээ энэ өргөлийн өргөл өргөсөн бид бүрээ өргөл өргөсөн тань нэг бүрийг та мэдэж байгаа харж байгаа. Үнэн зүрх сэтгэлийг та мэдэж байгаа. Таны ёроо, таны шагнал тэднийгээ дүүрэн байх болтой. Тэгээд энэ өргөл маань Есүсийг гэрчилсэн, Есүс эзнийг төгөлсөн хамгийн сайнаар ёроосоо өргөлөөлөх болтой гэмээр ёроож байна. Бид бүгдээ авралтын чөлөөтэй ёроос дүүрэн байх болтой гэмээр хөндлөн залбирч байна. Энэ нүгтээ хотод өөрчлөлтийн шинжлэхийг өгсөн, шинээр уран зориг шин 7 хоногоо ихэвчлэн эзэн дотор эрт зоригтой итгэлийн хүмүүс та байлгаж өгөөрэй. Есүсийн нэрээр талархан залбирлаа. Дараагийн цаг байна. Тэгээд 3 өдрийн мөргөл маань 11-ээс дуушин залбирал маань 3 өдрийн мөргөл маань 3 өдөр 11 цагаас дуушин залбирал маань 5 өдөр 11 цагаас хийж байгаа. Тэгээд 3 өдрийн мөргөл маань 3 сараас эхлээд 6 цагаас хийх болно. Тэгээд хүмүүс маань тэгж анхаараад бас мөргөлтэй идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. За 2 сарын 22-нд чуулганы золголттой байгаа шүү. 2 сарын 22-нд. Тэгэхээр бүгдээрээ нөгөө золголтын юмнууд авчирдаг. Буулгаа тэгээд 5 засгийн юм шиг харуулгын юмнууд авчирдаг. Өөртөө мэдж байгаа. Тэгээд 22-нд эртгэн авчираад жигнэд авчираад хүлдүүгээр авчирах нь эртгэн хийх юм бол бид нар бас эртгийн ирээд өгөх юм бол жигнэд бэлдэх болно. Тэгээд бүгдээрээ бас 22-нд баярлалаа гэдэг. За золголтоо хийцгээе. За дараагийн эзний өдрийн
100 залбирал үлдсэн жаргалтай. За тэрний дараагийн 7 хоногийн золголттой эзний өдрийн төлөөлөн залбирал оюун чимэг итгэж байна. Залбирлаараа та бүхэн итгэжээ. За бүгдээрээ энэ цаг үеийн суудлаасаа босоод би нэг юуруу Yo
бидний хүч чадал болсон эзэнд алдрыг өргөж байна. Бидний залбирсан, бидний зүрх сэтгэлийн залбирал гуйлсыг бидний найдвар хүч чадал аврал болсон зөвхөн Есүс таньда бид нар чин сэтгэлээсээ өртсөн байна. Тэр залбирал болгон дээр таны хүчит мотор ажиллаж, тэр залбирал болгон дээр таны хариулт байх болно гэдэгт итгэж байна. Бидний өргөж зовсон зүрхүүрээс хамгаалж, гитэлгэн гаргаж биднийг аюулаас, биднийг өвчнөөс, биднийг гайхамшигаас үргэлж хамгаалан гитэлгэн гаргаж, биднийг удирддаг эзэн таньда талархаж, найдаж, даатгаж байна. Эзэн дахин танаас хүсэмжлэн гуйж намайг биднийг та удирдан жолоод очив. Эзэн минь дахин танаас хүсэн гуйж байна. Бид хамааралтай бүхэл гэр бүл, бүхэл зүйлсийг мань та удирдан жолоод очив. Эзэн минь дахин танаас залбирэн гуйж байна. Монгол орныг мань та, төр засгийг мань та, ард түмнийг мань та уучлаж, өршөөж, удирдан жолоод очив хэмээн залбирч байна. Эзний өршөө, эзний хар, юруудууд, энэргүй зүрх сэтгэлтэй, хүн цэвэр зүрх сэтгэлтэй байх болно гэж хэлсэн. Таны үхэл харах тэр хүн болгон дээр таны өршөө, таныг харах итгэл, тэр юрууд дүүр байх болтугай хэмээн залбирч байна. Эзэн минь өнөөдөр бас мөнхтэй бас бүхэл сэтгэлтэй та болон боосыг та хангаж өгсөн учраас таньд талархаж байна. Бидний зүрх сэтгэлээ, бидний эдэн рүү хаяг тавгийг хоолны ширээг юм үргэлж та дүүрэн байлгаж байдаг талархаж байна. Бидний зүрх сэтгэлээ талархлын үгийг дүүрэн байлгаж, амийн ундрагыг та оргилуулж байдаг талархаж байна. Удахгүй болох цагаан сарыг ч таньда өргөж байна. Таны юроод ундрах болтугай хэмээн залбирч байна. Итгэлийн гэр бүлүүдээр эзний юроод урсгах болтугай хэмээн юрෝж байна. Буруу туршил, буруу заншил, буруу шүтэнүүдээс биднийг хол байлгаж өгөөрэй хэмээн тунхаглан залбирч байна. Эзэн дотор бүх зүйлийг залбиралтайгаар юроолтойгоор даатгаж эхлүүлж чаддаг итгэлийн юроолын үндэс, итгэлийн бүхий гэр бүлээр байх болтугай хэмээн тунхаглаж байна. Эзэн минь танд алдрыг өргөж байна. Есүс Христийн нэрээр талархан залбирлаа. Амен. Намстай юроолын залбирлыг хасгай. Биднийг үргэж удирддаг мөнхийн Бурхан эцгийн агуу ихгай. Эзэн Есүс Христийн аврал ба нэгүсэл, ариун сүнсний хүч чадал өнөөдөр үгийг сонсоод зүрх сэтгэлдээ би инэрэнгүй нэгэн байж эзнээр өршөөгдөх болно. Би зүрх сэтгэлдээ цэвэр ариунаар байлгаж, үнэн дотор байж эзнийг харах нэгэн байх болно гэж шийдвэр гаргасан. Ариун гэгээ чуулганы маань бүхий итгэгч нар болон тэдний гэр бүл, ажил, мөн, сурлага бүхий үйлсийнхэндээ ариун гэгээ чуулганы дээр хайдас газар Улаанбаатар хот Монгол орны дээр одоодоос мөнх хүртэл хамт байх болтугай хэмээн эзний нэрээр юрөөж байна. Амен. Yeah, I have a cry.
my phone. How can the camera? Phone. I'm gonna help my grandma. Kinda got it. I kinda worked, but didn't work. Яаш
치즈가 아맞다. 가라 아맞다. 아맞다 치즈만. Bye, bye. Čo máš to ruku byste? Trochu. Trochu. Widziałem trochę. Widziałem jak to. Widziałem się. Ja jak to trochu. Ямар ч юм гохгүй тоглоно. Гол үчигч ягячиж тоглоод амар гоё битний харан байсан. Гол харан гоо. Миний бат би огт амар хар юу та хартгаа. Би хараа руутай байсан. Чи тагаан юм биш. Тагаан. Сошин гарсан. Би хатаа байсан.
Тэ би нэг өмсөж ил болчих. Чи нэрээ хэлбэх тий. Хэлэхгүй шүү дээ чи. Энд саам биш. Тэгэхээр цааш байна чи уусаа амархан хэл. Яа манай хавьс өглөө уурах шүү. Манай барь цагаан өмсдөг. Очоо амар тоож өгдөг шүү. Амар янаас нахаа хинээд өгдөг шүү. Залуулын наа. Залуулын нэр чи гадсан. Тоож өгсөн хата. Залуулын нэр. Ти яа тийм үү? Мессеж тийм үү? Чинээ залуу мó. Энэ зүгээр аяал Монгол. Согт мажаага нэг мэдчихсэн. Чи яа юусаа? Би англиэл мэддэг. Notice everything Taki says is AI generated. And of course, I'm glad you could make it. Business still watching you. Are you? I'm fucking quite cute. I have a cousin. Yes. Anda itu aku ada bensin itu. Нэг басуу яа. Яаж чамд хөлтий харуул хийх юм бэ? Стамина менежмент. Стаминада юутай вэ? Илүү дуусгал илүү удаа. Дуусахгүй бол илүү хурдан. Маск би 2 кг. Маск 2 кг. Би хэлмэстер сайн болтой. Alright. Okay. Ha. Ачаа би гарья.
Just wondering if that's your best line. Okay, I started both in Good.
See? Номон дээр яасан урд ирсэн чи гэсэн. Гэсэн тэрийг яаж вэ? Өдөртөө хаяа яг дон гол нийлэлээс ухаад үүшгнээ өстэй хүмүүс 7 хоногийн дараа ямар банк гол энэ яг сая үүшгнээ өстэй хүмүүс маш Чүдээ тогтмол угааж намаа зайсан чамны юм арилахгүй байна уу? Хил цагаан шорон бүртээ товруудаа болгох тусам хүчтэй болж хил өрсөх эрсдэлтэй. Ийм үед ялуу хил цэвэрлэгч шүршигчийг самбараа. Тэмдэг намаа цайны хамтын хослол хилэн дээр хүн. She can't be serious. So guys, this is the end of my vlog. So see you in the next video. Bye.